Гендер цорлсон хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг нэгдмэл зорилго нэг урандор дэлхийн улс орнууд тэмдэглэн өнгөрүүлдэг. 2021 оны гендер цорлсон хүчирхийлэлтэй тэмцэх 16 хоногийн аяныг хүчирхийлэл хүн бүрт хамаатай тааж бас урайтайгаар тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэхүү аяны хүрээнд гинтергээс үрдчлэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны санаачлагаар нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн санхүүгийн дэмжлэгээр хүчирхийллийн хор уршигын талаар иргэд олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх Нарны сүүдэр уран сайхны кино бүтээн олон нийтэд хүргэж эхэллээ. Өнөөдрийн энэ киноны бүтээгдэхтээ онцлог юу вэ гэх юм бол урд өмнө одоо Монголын уран сайхны кино байгаа, хүчирхийллийг үзүүлсэн, харуулсан уран сайхны кинонууд байгаа. Тухайн цаг үеийнхээ одоо цаг үеийн мэдэрч хэрэгцээ шаардлага мэдэрч хийгдсэн кинонууд. А гэхдээ энэ удаа би дараа эрэг байдлаар үзүүлэх. Хоёрдугаарт гэвэл хүчирхийллийг зөвхөн одоо нөхөр, эхнэр, хүүхэд тэ үзүүлдэг бие махбодын хүчирхийлэл гэхээс илүүтэй эдийн засгийн сэтгэл санааны хүчирхийлэл мөн одоо хүүхэд залуучуудын дунд байгаа гадуур халыг тэ үзүүлж тэрнээс урчин сэргийлэхэд энийг таслан зогсоход бүх хүмүүсийн одоо үүрэг оролцоох хэрэгтэй гэдгийг үзүүлж харуулах гэж дээрэс нь хүчирхийлэл гэдэг бол хизээч эцэслэгдэхгүй асуудал биш юм аа. Эндээс одоо гарч болно гэдэг тэр одоо гарцыг зааж өгөх гэж энэ киног одоо хийсэн. Энэхүү кинонд бол одоо гендерийн хүчирхийллийн одоо бас хэд хэдэн хэлбэрийг бид нар бас ил далд хэлбэрээр одоо тусгахыг хичээлээ. Ер нь бол хүчирхийлэл гэдэг хаач байж болдог. Хүчирхийллийг хинч үлдчих болдог. Аа тэрнээс ерөөсө та энэ жилийн урайлаг бол одоо хүчирхийлэл хүн бүхэнд хамаатай. Магадгүй та надад хүчирхийлэл үлддэггүй юм чинь надад хамаагүй гэж ойлгож иж магадгүй. Энэ бол тийм биш ээ. Нийгэмд байгаа бүх хүчирхийлэл хүн бүхэнд хамаатай. Та энэний хажуугаар хизээч битгий дуугүй өнгөрөөрэ гэдэг. Ийм л санааг бид нар үзэгчтэй өгөхийг хичээж байгаа. Хүний эрхийн өдөр хүчирхийллийн эсрэг аянд зориулан гэмт хэрэг хүчирхийллээс үрдчлэн сэргийлэхийг үзэгчтэд уран сайхны аргаар хүргэх Нарны сүүдэр уран сайхны киног үн төлбөргүйгээр үзэгчтэд хүргэж байна.